Ядуугийн зовлон хүүхд насанд үзэж байхад бас л амар байсан шүү дээ. Йоо. Гэтэ тэр одоо ингээд сүүлд үзэж байхад бол юу юм бэлээ л дээ. Ийм ахуун юмыг амар харуулсан юм бэлээ. Бодит юм бас л бодит юм case байхгүй. Хүний шунлыг харуулсан. Нэрэл мөнгөгүй болчих юм бол хүн одоо тэгээ яах юм бэ? Бидний нөгөө нэг төсөөлдөг сүнс яг гардаг те. Тийм, төсөөлдөг яг. Цонхон дээр өснө хийсэн ингээл. Цонх монхоор одоо би бас унтахтаа ер нь хөшгөө ер нь хааж унтдээ шүү дээ. Тийм. Би бас нөгөө нэг цусланд явхаараа би ч одоо зөндөө ярьж ин дөө. Цусланд очичоод ингээ нөгөө цуслангийн цонх руу ерөөсө харж чадгаа байсан байсан тухайд. Тэгж амар травматай болсон байсан. Тэр нөгөө синдэр гой. Синдэр эмээ эмгэн гарч синдэр ихчгээл тэгээд тэр хүн зүгээр ингээд арх өгж мөгж байгаа. Тэр хүн тэр аим шийдэл нь амар те доороос нь ингээд цуснууд ингээд оргилж ингээд гарч ирснэ. Тэр юм эмгний ингээд юунаас ингээд цус урсаал тэгснэ ингээд шууд нуруу харцаач шүү. Тийм, миний бас ингээд шар ус босч шүү. Тэг ингээд ингэснэ зүгээр л ингээд нөгөө нүд нь улаан болж болно шүү дээ. Тэгхгүйгээр ингээд цусаар ингээд уйлж муйлж байгаа. Тэг ингээд хөрлөхүү ах ингээд бүр амар их юм бодоод цусаалтаад цусан цайлцсан. Йоо.